устгах уулзалт зогсоод урамсгалын уурчлалтын үр нөлөө багасгах зэрэг дэлхийн нийтэд тулгуурлаад байгаа асуудлыг шийдгээд өөрийн хувь нэмрээ оруулах зорилготой дайн дэлхийн доктортой мал аж ахуйн олон талт туршилтын 8-р уулзалт Монгол улсад зохион байгуулагдаж байна. Доктортой хөгжилт нүүдлийн мал аж ахуй сэдвээр анх удаа манай улсад болж байгаа олон улсын хурлын талаарх мэдээллийг одоо хүргэе. Мал аж ахуйн салбарын доктортой хөгжлийг хангах салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зорилготой дайн дэлхийн доктортой мал аж ахуйн хөтөлбөр нь 104 гишүүнтэй. Тэдгээрийн дотор Дэлхийн банк 100 үндэсний байгууллагын хүмүүсхүүд аж ахуйн байгууллаг, Дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллага зэрэг олон улсын байгууллагууд багтдаг байна. Мөн улс орнуудын засгийн газар хоорондын байгууллаг, хандивлагчид, иргэний нийгмийн сургалт судалгааны институт болон байгууллагын гишүүнээр бүртгэгдсэн байна. Малчдын амьдралыг дэвшлүүлэх замаар эдийн засгийн өсөлтийг дэмжих, байгалийн нөөцийг зохистой ашиглах хүрээнд хүнс хангамжийн асуудлыг шийдэх малын эрүүл мэндийг хамгаалах чиглэлд малчтай хариуцлага малгай сайжруулах малчтын үр чадварыг дэвшлүүлэх зэрэг асуудал дэлхийн анхаарлыг чиглүүлж үйл ажиллагаа явуулдаг тэд энэ удаад Монголын нүүдлийн мал аж ахуйн доктортой хөгжилд анхаарлаа төвлөрүүлж байна. Монгол улс бол нүүдлийн одоо мал аж ахуй соёлтой орн. Тэгэхээр нүүдлийн мал аж ахуй соёл гэдэг болохоор зөвхөн Монголын төдийгүй бас дэлхийн хэмжээнд байгууллагын салбар болон мал аж ахуй салбарын уялдаа холбоо хамтдаг гэдэг зорилгоор санаа авч болох ус ийм салбар гэж үзээд бид нар энэ чиглэлээр бол одоо ярилцсан шийдсэн байгаа. Монгол улсын хувьд бол нүүдлийн мал аж ахуй нь өөрөө бас байгаль орчиндөө төдийлөн одоо өнөөлгүй өнөөл багтаагаар өвчөж ирсэн бас ийм туршлууд байдаг. Тэгэхээр энэ бүгдийг бас ярилцсан. За мөн сүүлийн үед бол хурцаар тавигдж байгаа бэлчээрийн дөрөвдлийн асуудлын талаар бас ярилцсан. 34.100 харгаруу төлөөлөгч доктортой мал аж ахуйг хөгжүүлэх дайнлхийн хөтөлбөрийг тэргүүлэх чиглэлүүдэд тодорхойлж тодорхой сэдвүүдээр хилцүүлэг өрнүүлэн Монголын нүүдлийн мал аж ахуйг хөгжлийн талаар ийг хүч болж байна. Өнөөдөр манай малчд тоон дээр өсөлтөө хэмжигдсэн. Монгол улсын төрийн бодлогоч гэсэн юм байсан. Малтай усгүй бид нар олон малтай болохыг эрдэм зорилдсон. За энэ зорилттой Монгол улсын засгийн газар манай малчд биелүүлсэн. 4.964 мал тавьсан гэж. Одоо бидний барьж байгаа бодлого бол тоон биш чанарт анхаар яана. Нэгж мандал санхаа шиг шимэг нэмдүүлээ. Тэгээд үлдсэн мөнгөч хөтөл хасруулъя гэсэн ийм бодлого бидний барьж байгаа. За доктортой үйлдвэрлэл доктортой ажлын бол доктортой оруулах гэж. Доктортой өдөр болгон үйлдвэрлэл явуулах юм бол бидний зорилго. Тэгжээд бид доктортой малчтай орлоготой байлгүй энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсээ орлоготой байлгүй амьдрал хөгжүүлэн дэвшлүүлэх гэж. Нам намдахын зэрэгцээ байгаль дэлхийн дэлхийн тариан хэрхэн харьцах, байгалийн яаж хамгаалах, элчээрийг яаж өмзөгчтэй ашиглах, талаар хүн дуудынхан үг сургаалыг ихэнх сонсдог. 2014 онд айл сахалтынхан 10 гаруй айлтай бүлэг байгуулж хамтын хөтөлбөр борших, элчээр утаан зэргээтэй ашиглах, малынхан доод болгоог элчээрийн даазад тохируулах, өндөр ашиг шимтэй, чанартай, мандтай болохыг зорж ажиллаж байна. Манай аван сүүлийн сумын удирдлагатайгаан 15 жилийн жилээр элчээр ашиглах гэрээ болон цагуурын уурчлал бэлчээрийн доройтол ус нэмэгдэж байгаа хэрэгцээгээд дэлхийн нийтэд тулгундаад байгаа олон асуудал байгальтайгаа илүү ойр байгальд үзүүлэх зөрөг нөлөөлөл харьцангуй бага уламжлалаа маш сайн хадгалсан нүүдлийн мал аж ахуй давуу тал олон байгааг олон улсын мэдрэгшлийн байгууллагууд хэлж байна юм а. Одоо харин уулзч та бүхэндээ халамжийн мэдээллийн хөтөлбөр орон нутгаас бэлхийн ирүүлсэн мэдээллийг хүргэж байна. Дунгуй аймгийн нийт нутгаар бороо хурбахтай, хурц салхитай өдрүүд үргэлжилж байгааг талаар бэлгэсэн мэдээллийг одоо хүргэе.